За ингээд манай 2 дугаар хичээл хэлж байна. За энэ удаад бол бид нэр 2 дугаар хичээл дээрээ бол ерөнхийдөө програм бичгэд хэрэгэлдэг хэрэгслүүд суулгаж ерөнхийдөө танилцуулно. За тэгэхээр ямар үйлдвэрийн систем ашиглах вэ гэдэг дээр бол өөр өөрийнхөө үйлдвэрийн системийг хүмүүс өөрснөө ашиглаж явуучих болно. За миний санал болгож байгаа нь бол бас болж өгвөл Ubuntu Linux системийг ашиглахыг зөвлөж гээ. Ubuntu гэхдээ Windows систем дээрээ шууд VirtualBox-оор суулгаад ашиглаж чадна. MacOS дээр бол заавал Linux суулгахгүйгээр MacOS ашиглаж чадвал нь ерөнхийдөө ойлцоо. За арай хялбар байх үднээс эсвэл VirtualBox суулгаад бас суулгаад ашиглаж чадвал болно. За тэгэхээр эхний хэлжинд VirtualBox гэж юу юм бэ гэдгийг танилцуулъя. За мөн ерөнхийдөө яг юу маань бол хичээл маань Windows дээр бүх юмыг үзүүлээд заагаад бас явчихна. За Linux Windows дээр. За macOS X одоогоор надад байхгүй байгаа болохоор энэ дээр бол үзүүлэхгүй. Та бүхэн өөрснөө яг дагаад хийхэд ерөнхийдөө баг адилхан болохоор болох байхаа. MacOS дээр хүмүүс нь. За тэгэхээр эхлээд бол VirtualBox гэдэг нь болохоор компьютер дотор дахин хийсвэр өөр компьютер үүсгээд давхар ажиллаулдаг тийм систем байж байгаа. За Google дээр VirtualBox гэд хайхад бол гараад ирнэ. Энэ нүн төлбөргүй нээлттэй их юм систем байгаа. За ингээд VirtualBox гэсэн энэ хуудас руу ороод virtualbox.org гэж байна те. За download гэд ингээд татаад авчна. За Windows системтэй хүмүүс бол Windows hosts гэдэг дээр Mac-тай хүмүүс бол эндээс OSX hosts, тэгээ Linux бол Linux гэд татаж аваад суулгана. За суулгасны дараагаар нэмээд энэ VirtualBox extension pack гэдгийг нэмж татаж авч суулгах хэрэгтэй. Бүх платформ адилхан яг энэ дээр дараа татаж аваад суулгах чинь. За энэ хоёрыг суулгаад ерөнхийдөө бэлэн болдгоо гэж байгаа. За минийх дээр бол одоо суудсан байгааг би ажилуулж харуулъя. За энэ дээр ингээ VirtualBox Manager гэд харагдчихэйн. За би жишээ нэг шин VirtualBox машинд үүсгэе. За Ubuntu Linux гэд бичингүүд автоматар тэнэ гараад ирлээ. За ямар хэмжээний одоо санах энэ VirtualBox машинда өгөх вэ гэхээр VirtualBox машин гэж нэрлдэг одоо энэ тодорхой компьютерийг. За тэгэхээр би эн дээр нэг ойролцоогоор 4 гига орчим хүчээ миний юу болохоор хангалттай их болохоор за зүгээр үзүүлэлтийн тулд бол за 2 гига орчим байсан ч болох юм да. Аа тэгэд аль болох мэдээж виртуал машин гэж ашиглахын тулд бол сайн үзүүлэлттэй компьютертэй байх хэрэгтэй. Дор хаяж 4 гигабайтын RAMтай байвал зүгээр. За тэрнээс доош компьютерүүд бол ингэж виртуал боксоор суулгаснаас шууд өөрийнхөө үйлдвэрийн систем дээр юм хийгээ явсан дээр Ubuntu Linux суулгаж ашиглая гэж бодож байгаа бол юмнуудаа сайн хадгалж авч жагаад dual boot гэд бас суулгаж болдог. За тэгээд ээлжилж орд. Компьютер асгах үед нээлжилж ордгийг ордог байдлаар тэгж dual boot гэж шийдэж болдог. За тэгээд цаашаа энэ дээр бол би шинээр үүсгэж байгаа болохоор шинэ hard disk үүсгэгээд энэ hard disk нь VDI за аль нэг төрлийн сонгож болно эндээс. За би энэ VirtualBox-ийн өөрийнх нь VDI системийг сонгочлоо. За автоматар энэ хэмжээ нэмэгдэж явж байгаа сонгосон дээр анхнаасаа энэ хэмжээтэй юм сонгохгүй. За энэ дээр би туршиж байгаа болохоор ерөнхийдөө шууд дараа нь буцаад устгах гээд 8 ГБ-ийн RAM-тай хичлээ. За ингээд энэ дээр бол нэг машин үүсгэлээ. За энэ дээр тохиргоогоо хийж өгнө. Анхны байдлаар бол бусад тохиргоонууд нь автоматар ерөнхийдөө таарсан байгаа болохоор би энэ дээр бол оролдохгүйгээр өвчиж болно. За энд бол жишээ нь snapshot буюу энэ backup-ыг хадгалах хавцсны хаяг чинь зааж өгч болно. Эсвэл энд copy paste-ийг яаж мөн чирс тавихыг хоёр энэ host системээс virtual machine-тайгаа харьцахтай энийг бол бас идэвхжүүлчих болно. За тэгээд систем сайн миний тохируулсан байдал харагдаж байна те. Энэ дээр бол сорилж өөрчилж мөн болно. За зарим системүүдийн хувьд бол эднийг сольж өөрчлөх тийм шаардлагатай байдаг. Ubuntu гэмийн иймэрхүү системүүд дээр бол заавал өөрчлөгдөх шаардлага байхгүй.
macOS-ыг суулгахад бол нилээд өөр зүйлүүд чинь дэлгэцийн acceleration гэх мэт маш олон зүйлийг өөрчлөх бас боломжтой байж байгаа. За одоо би энэ дээрээс ингээд хаана байгаагаа татаж авсан ISO файлаа шууд заагаад өгч болдог. Тэгэхээр би Ubuntu-гийн десктоп Ubuntu татаж авъя гэх юм бол Google дээр Ubuntu за Ubuntu-гээ хагаад Ubuntu.com руу орж олно. Шууд Ubuntu download гэж ороод мөн татцсан ч болно. За тэгээ Ubuntu desktop edition-ыг бид нэр server edition бол дэлгэцийн горим байдгүй зөвхөн command line харагддаг гэдэг учраас. За тэгэхээр Ubuntu 16-гийн 4 хамгийн одоо сүлд байгаа long LTS буюу long term support гэд. За ингээд татаад авчна. За энэ дээр нөгөө нэг алдаа байгаа нь энэ бидний одоо Монголоос татаж авахд олоо шууд автоматар Монголын mirror server буюу талин сервер лөө Монголоос татуулахар заагаад өгчдөг. За тэгэнгүүт яадаг вэ гэхээр саяны Монголын талин сервер эвдэрсэн байгаа учраас шууд ийм алдаа гарч байгаа. Тэгэхээр бид нэр хэрвээ татагдахгүй бол энэ дээр дараад if it doesn't download гэд ингээ харахаар хаягийн доотлт release.ubuntu.com гэд ингээ арай өөр хаяг харагдаж байгаа. За тэгээд энэ дээр бол юуга эхлүүлээд татчихна файла. За ингээ Ubuntu-гэ татцсан болвол одоо virtual machine-да одоо сонгож төрүүлж өгнө. За би энэ татсан байгаа юнитаасаа сонгочлоо. За энийг анх ажиллаулахдаа бол live cd гэдгийг сонгоод тэгээд ажиллуулчихдаг байна. За ингээд би cd-гээ Ubuntu-гийнхаа cd-ний image-ийг сонгоод өгсөн. Тэгээд асангууд шууд автоматар Ubuntu-гийн суулгац руу орчиж байгаа. За энд баруун талын control тавьчихгээ харагдаж байна. Virtual machine-ийн цонхон дээр бол хулгана дарсан тохиолдолд хулган гарч ирэхгүй болчих тохиолдол гэдэг заримдаа. Тийм тохиолдолд энэ баруун control тавьчаа дараад тэгээ хулгана чиглүүлээд гаргаад ирж болно. За ингээд хүлээж авахад бол Ubuntu system маань шууд ингээд өөрөө ажилчдаг байгаа. Live-аар ажиллах гэж ярьдаг нэг. За шууд суулгаж болно. Тушиж үзье гэд энэ дээр live-аар CD-нээс нь ажиллуулчаад тэгээд ийж бол ажиллаад шууд туршиж үзэж бас болдог. Try now гэд дараад. За ингээд Ubuntu system VirtualBox дотор ажиллачлаа. За энийг чинь би суулгая гэх юм бол түрүүний install now төвчийг дарсан жоод эсвэл ингэж туршиж үзснийхаа дараа эндээс бас install Ubuntu гэдгийг ажиллуулад тэгээд суулгачих болдог байгаа. За суулгах явцад шинчлэлийг татах уу гэх мэт татахгүйгээр тэгээд MP3 болон тоглуулагч флэш зэргийг хэрэглэх үү гэх мэт ийм асуултуудыг тохиргоонуудыг. За энэ би виртуал машин дотор суулгаж байгаа учраас бүх дискийг арчаад суулгаж байгаа. А хэрвээ CD юм уу DVD-н дээр биччихэд өөрийнхөө компьютер дээр суулгаж байгаа тохиолдолд энийг юм бүх хэрэгтэй юм хадгалж аваа гэдэг тохиолдолд энийг ерөөсө сонгож болохгүй. А эдгээр хамгийн дээдлийн сонголт бол бүх юмыг устгадаг байж байгаа. За энэ something else ч гэсэн тийм яг сайн ойлгож хийхгүй бол дискэнд ирэх бүх мэдээллээ устгах аюултай учраас тэгэхэд яаж хэрэггүй. За энэ VirtualBox дотор байгаа тохиолдолд бол би VirtualBox-ийн диск-ийг бүгдийг нь устгаж байгаа болохоор энэ дээр бол асуудалгүй. Шууд erase disk and install Ubuntu гэдгийг сонгоод цааш үргэлжлүүлчихэж байгаа. За хэрвээ Ubuntu ингэж VirtualBox-оор суулгахгүй хүмүүс бол цаашаага шууд
үргэлжлүүлээ явчих болно. Баг зэрэг видеого урагш нь гүйлгээд үзчээрэй. За энэ нэг их удахгүй. За ерөнхийдөө иймэрхүү байдлаар үргэлжлүүлээ, тэгээд суулгачих. За суулгачих хэрэгтэй. За би энийг ингээд одоо цааш ойлгомжтой учраас ингээд шууд хаачээ. За иймэрхүү маягаар бол шууд өөр компьютер дотор өөр нэг системийг суулгаад ашиглаж болдог ийм програм бол Virtual Box гэдэг ийм гоё програм байж байгаа. Энэ үн төлбөргүй ашиглах тийм лицензтэй. За энэ дээр мөн iPhone дээр програм хөгжүүлдэг тохиолдолд бид нэр заавал macOS систем дээр, Apple macOS систем дээр хөгжүүлдэг. А хэрвээ Apple macOS системтэй компьютер танд байхгүй, Windows юм уу Linux системтэй тохиолдолд та саний Virtual Box-оор суулгах боломжтой байж байгаа. За яг энэ байгаа хаягаар ороод тэгээд энэ зааврын дагуу бол суулгахч болно. За Virtual Box-оо бид нэр бол татаж аваа сая суулгацсан гэж бодлоо гэхэд энэ хоёрын аль нэгийг нь татаж аваа. Энэ 7 хэсгээр тус нь хуваацсан байж байгаа. Энэ нэг хэсгээр байгаа. За энийгээ татаж аваад тэгээд дараа нь энэ код text файлыг татаж аваад тэгээд энэ доорх зааврын дагуу суулгахад бол macOS системийг бас Virtual Box-тэй ашиглаад компьютер дээрээ давхар суулгачих болох байгаа. За би бол одоо суулгацсан байгаа Windows 10 системээ Virtual Box дээр асаач. За энэ хооронд компьютерийг асчих хооронд болохоор одоо бид нэр хамгийн эхлээд юу хийхийг ярилцъя. За тэгэхээр Virtual Box-оо ингээ ерөнхийдөө ажилуулад ойлгочлоо. За тэгэхээр заавал ингэж компьютер ашиглахгүй хүмүүс бол Virtual Box-ыг ашиглах шаардлага байхгүй. Шууд ишигээ явчих болно. За Firefox веб браузерыг бид нэр сонгож ашиглаж байгаа. За Chrome бол бас нэлээд хүмүүс ашигладаг. За тэгэхээр би бол энэ удаад бол би өөрөө Chrome-ыг ашигладаг болохоор Firefox-оо. Тэгээ Firefox-ын Developer Edition гэдэг арай өөр баг зэрэг өөр хувилбар байдаг. Хөгжүүлэгчдэд, программистуудад зориулсан хувилбар. За энэ хувилбарыг сонгож ашиглана. Developer Edition-ыг бол мөн Engine Firefox-тэй бол хамт давхар бас ашиглах боломжтой байж байгаа. За Developer Edition-а Google дээр Firefox Developer Edition гэд Google-с хайгаад тэгээд би бол энд өөрийнхөө Firefox дээр анхны одоо хайх програмыг бол Google Search-ээр сонгоод хөрүүлсэн байж байгаа тийм. Тэгэхээр танийхөө өөр байх юм бол солиод Google-ээр сонгох юм эсвэл google.com руугаа орсныхоо дараа хайгаад олчих болно. За тэгээд Firefox Developer Edition гэ гараад ирнэ. За ингээд эндээс Firefox Developer Edition-а татаж аваад суулгана. Татагдчихээн да би урд нь татцсан болохоор энийг татахгүй. Windows-ийн хувьд бол шууд exe файлаа татаж аваад суулгана. За дараа нь харуулна. Ubuntu Linux-ийн хувьд бол файлаа татаж аваад задлана. Задлаад ийм файл гарч ирэхэд extract here гэд. За би энд задлсан байгаа болохоор бас задлсангүй. Extract here дарахад уншаад тэгээд ийм хавц сүүсэн. За тэгээд шууд энэ Firefox-ийг бол дарахад Firefox Developer Edition ажилддаг байгаа. Мөн дарах болгонд нэгдэж бас ингэж ажиллах боломжтой. За тэгэхээр мөн та хавцнасаа хаана ингэж за саяны бидний хавц руугаа байн байн орж ажилуулах нь бол төвхтэй учраас хавцнасаа шууд линк үсгээд десктоп дээрээ бас тавьчих болно. Тэгэхээр make link гэдэг ингээд Firefox-ын линк үсгээд за энийг cut хийж аваад дэлгэцэн дээрээ paste хийгээд тавьчих. А би бол энд тавьсан байх болохоор за энэ хэрэггүй. Устгачих. За ингээд миний Ubuntu систем дээр бол Firefox Developer Edition шууд ажиллах боломжтой болчихлоо. За Windows систем дээр цааш нь хөрвүүлээ. Одоо асаа дуусчлаа. Тэгэхээр Windows систем дээр мөн адилхан саяных шиг Google дээр хайгаад олоод татаад авна. За татаж авахаар
бид нарт энэ суулгагч татагдана Windows систем дээр. За тэгээд install гээд суулгачнаа. За миний бас интернетийн ордоос хамаарат бас баг зэрэг удаан доо байх шиг байна. За ингээд Firefox маань татагдаад суучлаа. За энэ дээр бол жишээ нь өмнөх энгийн Firefox ассан. За энэ developer edition бол бас ассан байж юм тий. Би нэгээр хоёул энгийн татаад суулгацсан болохоор зэрэг ингэж хоёр тусдаа юм шиг бас ажиллах боломжтой байж байгаа. За үүн дээр нэмээд Firefox дээр бид нар бол янз бүрийн тийм түлхүүдийг бас суулгаж болох мөн өөр дээр нь Firefox дээр бол түлхүүд байж идэг. За энэ дээр би өмнө суулгач хийсэн учраас минийх дээр бол нэмэлт түлхүүд нь бас ингээд нэм гараад ирсэн байна. За аль нь альних вэ гэдгийг ялгахын тулд түр энийг яачаад эргээд устгахыг. За энэ ордон суулгах extension-уудаа ишээ ороод за нэг би бүгдийг арилгачихье. За ингээд зарим тохиолдолд бол устгах юм уу нэмэлт суулгахад дахин ачаалах шаардлагатай байдаг. За ингээд анх асахтаа бол Firefox маань ийм байдлаар асдаг. За тэгэхээр develop menu bar бас байдаг юм байна. За developer edition нь бол за нэг иймэрхүү байдлаар асан. За тэгэхээр зүгээр Firefox ч гэсэн developer edition ч гэсэн нэлээд их тийм зөвхөн веб үзээд авах зориулттай биш, хөгжүүлэлт юм маш олон хэрэгслүүд давхар байж идэг. Тэднийг ашиглахын тулд бол эндээс баруун дараад menu bar гаргаж ирээд эндээс web developer гэд орох нэг боломж байдаг. Эсвэл яг ингийн Firefox хэвд developer edition хэвд энэ бол бэлэн товч байж идэг. Toggle tools гэд control shift i control shift k гэд console init-ийн аль нэгийг дарахад бол шууд нэгддэг байгаа. Энэ цонх бол маш програм одоо веб програм хөгжүүлэлтэнд бол маш их хэрэг болдог. Бид нэр цааш маш их ашиглах болно. За ерөнхийдөө тавчгаан танилцуулъя. За инспектор гэдэг нь бол тухайн хуудсанд байгаа ямар ч зүйлийг бол сонгоод тэгээд засах боломжтой. Энд ард нь код нь шууд харагдаж байгаа. Бид хуудсны нэгэн их кодын дундаас бол алиг нь би засах вэ гэдгийг бол шууд ингээд эндээс жишээ нь энийг дараачаа сонгодог ч юм эсвэл баруун дараад шууд inspect element гэд сонгочих болдог. За энэ download гэсэн төвч байж гэн. За энэ төвчийг жишээ нь би эндээс алга болгочихё гэх юм бол delete node гэдэг ингээд шууд энэ хуудсан дээр өөрчлөлт хийгээд явчих болдог. За энэ хажуу талд нь style буюу сүлд яригдах одоо энэ хуудсны өнгө төрх үйлдэл хөдөлгөөнийг бол харьцаж идэг. Энэ коднуудыг бас бид нэр ашиглаж эндээс шууд засаж харж болно. За console гэд JavaScript файлууд хэрхэн browser дээр ажиллах хэрэг бол энэ console-оор. За console-оос бид нэр яг Windows-ийн command line гэд түл үүдэг тий. CMD бид нэр мөн цааш ашиглах болно. CMD command prompt гэдэг ингээ гараад ичин. За энэ цонх Linux-ийн үед бол control alt t юм уу дээрээс terminal гэдэг. MacOS-ийн үед бол мөн адилхан яг terminal гэдэг иймэрхүү цонх гарч ирнэ. Энэ дээр бид нэр дурын өөрсдийн хүссэн команда бичээд бол ашигладаг байх чинь тий. За тэгээд хүмүүс болохоор ингээд харахаар айгүй хэцүү юм шиг санагддаг. Нэг их код бичээл ингээд юм бичээд хэцүү байгаад байгаа юм шиг санагддаг. Гэхдээ бол энэ ер нь тийм бас их хэцүү их юм байдгүй. За ерөнхийдөө баг багаар нь цээжлэх явах онгоот хүн ашигладаг болчтгоо. Чинь энэ DFH гэдэг тэнгүүд DH гэдэг нь хүмүүс гээд DF гээд нийт дискнийхаа хэмжээг бол би харчдаг байх чинь тий. Гэх мэд маш олон юунууд байгаа. А за зарим одоо жишээ нь бидний юу болвол командууд бол Windows-ийн command prompt болон MacOS Linux-ийн хувьд бол өөр үүдэг. Linux MacOS-ийн хувьд бол нэлийн ойролцоо, Windows-ийнх бол бүр нэлийн өөр байдаг ч юм уу. Гэтэ түүнтэй адилхан одоо энэ за ингээд
консол бол бас түүнтэй адилхан янз бүрийн тушаалыг өгч болдог тийм байгаа. Консол гэж нэрлэдэг. За hello гэд энэ дээр хэвлээд гаргачихж байгаа чинь. За энийг бол бид нэ дараа нь маш их ашигланаа. За debugger энэ бол төрөний хичээл дээр гэрийн даалгавар дээр байгаа үгнүүдийн нэг нь тий. За style editor төрөний ярьжсэн энэ талаар ч style-тай адилхан. Тэгээд яг энэ CSS файлуудаараа edit хийгээд явчих болдог. За performance бол сайтын ажиллагааны хурд программинг кодын үзүүлэлтийг бол шинжиж хагаад тэгээд илүү хурдан асуудалгүй ажиллах memory network. За энэ storage бол анхнаасаа нээлттэй байдаггүй. За энэ дээр бол settings дараад эндээс нээчдэг. За энэ дээр яадаг вэ гэхээр cookie гэх мэт, session cookie гэх мэт мэдээллүүд бол хүмүүсийн компьютер дээр хадгалагдаж байгаа мэдээллүүд бол энд байдаг. За дараа цаашд бид нэр бас ашиглах баха. За гэх мэт бол ингээд Firefox дээрт нь маш олон хэрэгсэл түлхүүд байдаг гэж байгаа. За энэ дээр web ID гэдээ бас нэг сонирхолтой зүйл хэж байгаа. Энэ нь болохоор шууд web дээрээ код бичээд явахад зориулагдсан ийм text editor, HTML, CSS, JavaScript бол бичгэд төрөмжтэй ийм бэлэн түлхүүд хэж байгаа. Мөн Scratch pad гэдэг энийг бол бид нар дараа нь бас ашиглана. За eyedropper гэдэг өнгөний дурын өнгөнийхөө кодыг бол энэ хуудсан дээрээсээ бол олж авах боломжтой ийм түл кмит түлүүд ээж байгаа. За энэ дээр нэмэгдээд дахиад бид нарт зарим хэрэгтэй юмнууд гарч ирдэг. За тийм зүйлс бол анхнаасаа байхгүй зүйлсийг бол Google дээр Firefox add-on гэж хайгаад за тэгээд эндээс бол татаж аваад суулгах боломжтой ээж байгаа. Энийг бол яг Firefox Fox-ийн хөгжүүлэгчдээс биш гуравдагч одоо хин туртаа хүмүүс нь бол хөгжүүлээд энэ дээр байрлуулж болдог тийм байгаа. За чи Adblock Plus гэдэг ингээд энийг суулгачих юм бол янз бүрийн сурчлагануудыг хаадаг ч юм уу. Чин би бол энэ дээр Монголын алдаа шалгагч бол бас хийгээд тавьсан байж байгаа гэдэг тийм. За энэ сүүл чинчлэх байгаа юм байна. За энэ дээр мөн Монгол арзайцсан Монгол өсгнүүдийг бол шууд хөрвүүлээд харчулдаг иймэрхүү төлөвүүдийг хийж тавьсан байдаг. Сонирсон хүмүүс нь бас олгож үзэж болох бах. За. За. Тэгэхээр бид нэр одоо web developer гэд энэ нэг төлөвийг бас татаад суулгачих болно. За. Энэ төлөв болохоор яадаг вэ гэхээр арай илүү нэмэлт хөгжүүлтийн боломжуудыг бас олгож өгдөг. За энэ дээр ингээд шинэ toolbar нэмэгдээд за эхлээд байхгүй байж ивэл энийг ингээд орчиж болно. Эсвэл мөн түрүүнийх шиг menu bar гэж чад tools web developer extension гэд нэрчиж болно. За энэ дээр бол бас саний юунд дээр байдаггүй бас нэлээд их нэмэлт хэрэгслүүд бол бэж идэг баха. За дараагийн нэг хэрэг сонирхолтой хэрэгсэл нь бол бас бид нарт за энийг суулгачихвал зүгээр баг. Modify header. За гихмит бол маш олон хэрэгцээтэй төлөвлөд бэж идэг. Эндээс бол хайж сонгоод суулгаад ашиглаж болно. За миний хамгийн ашиглах дуртай нэг хэрэгсэл бол энэ Down Demo гэд интернет даунлоад менежер гэх мэт ямар нэгэн том зүйлүүдийг татахад хэрэгэлдэг тийм програмууд хүмүүс ашигладаг. Түүнтэй адилхан бас энэ сайн интернет даунлоад менежерийг бол бас суулгаад ашиглахад бол их яг Firefox өөрийнх нь татдаг хэрэгслийг энэ даунлоадыг ашигласнаас бол илүү асуудал багтай тэгээд илүү хурдан татдаг байж байгаа. За ингээд ерөнхийдөө веб браузера сонгож танилцах хэсэг маань дуслаа. За дараагийн хэсэг бол бид нэр веб
text editor буюу ID кодо яг бичих тэр програма бол сонгож суулгах байгаа. За энэ дээр бол их олон тийм юунууд байдаг. За жишээ нь бол энэ Microsoft-ийн Visual Studio. За Visual Studio Code гэд энэ хувилбар бол үн төлбөргүй. Тэгээд Windows, macOS, Linux, Ubuntu системүүд дээр бол Red Hat, Fedora, CentOS гэд олон тийм бүгдэн дээр нь бол суулгаад ашиглах боломжтой юм. Код бичдэг хөгжилт орчин програм байж байгаа. За энийг мөн сонгож суулгаж үзэж болно, төшөж үзэж болно. За IntelliJ IDE гэд энэ бол төлбөртэй төлбөргүй хоёр хувилбартай ийм програм байж байгаа. Бас нэлээ хамгийн бага алдартай ийм ID төлөвүүдийн нэг. За төлбөртэй энэ ultimate хувилбар нь бол төлбөртэй 30 өдрийн бол туршилтаар бас авч сонирхож үзэх боломжтой. А энэ дээр бол төлбөргүй бол Java, Kotlin, Groovy, Scala зэрэг тийм Java-тай холбоотой хэлнүүд дээр бол үн төлбөргүй ашиглаж болно. Мөн Android Studio бол яг энэ IntelliJ дээр суурилсан байдаг, үн төлбөргүй ашиглаж болно. За Git, SVN, Mercurial ийм юу хувилбар удирдах систем гэх мэт энэ эдгээр зүйлийг бол төлбөргүй ашиглаж болно. За JavaScript, TypeScript гэх мэт бусад ингэдэг юмнууд, бусад энэ database tools гэх мэт нь бол төлбөртэй хувилбар дээр байдаг. Энэ төлбөргүй community хувилбар дээр болохоор байдаг болчтой байгаа. За тэгэхээр бидний хувьд болохоор энэ Atom гэд ID-г бол сонгож байгаа. Энэ болохоор GitHub гэд нэлийн алдартай, хамгийн одоо дэлхийд алдартай тийм social code руудын social гэж баг хэлж болно. За GitHub бас гаргасан нээлттэй хийн, тэгээд үн төлбөргүй ийм програм байгаа Atom бол. За Ubuntu дээр бол ингээд dev installer-ыг бол татаж аваад суулгах чинь. За тэгэхээр Windows дээр бол мөн адилхан Atom гэд Atom.io гэд орчиж болно. Google дээрээс Atom гэж хайгаад орчиж болно. За ингээд Windows installer гэд татаж аваад. За би урд нь татсан байгаа болохоор бас татсангүй. За тэгээд суулгахдаа яах вэ гэхээр за миний суулгацлахаар энэ чи энд хийцэн байгаа. За энэ дэр Atom. За таны компьютер өөрөө ямар нэг UTV гэдгээс хамаарат. За хэдэн битийн үйлдлийн систем TV гэдгээс хамаарат бол та юугаа сонх хэрэгтэй. За саний байдлаар ороод өөрийнхөө системи юг харчиж болно. За тэгэхээр минийх бол 64 бит юм байна гэд. За ер нь бол 32 битийнх нь бол татаад бүтнээр нь аль алин дээр нь бол суух боломжтой. За 64 бит нь бол арай илүү 4 гигабайтаас дээш RAM-ыг ашиглаад юм хийх боломжтой болохоор арай илүү боломжтой. За ингээд Atom бол маш хялбархан суун, ажиллаулад уншуулхад бол өөрөө бүх юмыг бол суулгачдаг гэж байгаа. За ингээд энд давхар нэлттэй. За дараагийн зүйл маань болохоор Atom-ыг сууж байгаа хооронд дараагийн Node.js-ийг бол бас суулгаж байна. За дараагийн маань суулгах зүйл болохоор Node.js гэд зүйл гэж байна. Node.js-ийг бол бид нэр яг Node.js-ээр нь баг ашиглахгүй байж магадгүй. За тэрийг бол цаашд шидий. За ингээд эндээс юун дээр суулгах вэ гэдгээ бол Node.js сонгоод бас татаж аваа суулгах болно. За Linux дээр мөн арай хялбар аргаар суулгаж бас болно. Чин Ubuntu дээр бол sudo apt-get install node.js. За ингээд бол хамгийн сүүлийн хэлбэр суусан байна гэдэг чинь npm гэдэг энэ хоёр тушаалаар бол хэд node.js-ийг суулгачдаг гэж байгаа.
Эндээс бол бид нэр өөрсдөө хэрэгтэй хувилбараа татаад авчин. За ингээд миний юу болвол суудсан байна. За энэ дээр нэг жоохон. За ингээд атман суугаад анх сухтаа болвол ийм байдалтай харагдана. За бидний дараагийн хийх ёстой юм юу вэ гэхээр яг анх суусан чигээрээ болвол атом ашиглахад зарим нэгэн зүйл бол жоохон дутагдaltaй байдаг. За түрүүний Firefox дээр нэмэлт add-on бас нэмэлт суулгаж ашиглаж ирсэнтэй адилханар бас энэ атом маань өөрөө маш их тийм сантай. Өөрөө мөн нэмээд олвол нэмэлт хэсэг хөгжүүлээд энэ юмдаа text editor-ын доо бол залгаад ашиглах бас боломжтой. Тэгээд маш олон тийм нэмэлт package юунууд хэрэгслүүд байдаг. Тэрийг бас сайнх шиг хайгаад нэмээд суулгачих болно. За жишээ нь бид нэр JavaScript-ийн нэмэлтүүдийг суулга яг юу гэдэг сайгаад болж байна. За энэ welcome guide гэж чинь одоо би хаач. За хаац нөхөлтөл дараа файлаар ороод settings гэсэн control c settings дээр болвол байж байгаа. За эндээс энэ дээр бол жишээ нь би суулгацсан байна. Энд байгаа нэмэлт төлөвлөдөөс бол нэмээд сонгоод суулгаад ашиглаж болно гэсэн үг. За чинь HTML-ийн яг энэ чигээр нь биш нэмэлт зүйлүүдийг суулгаад ашиглахыг юу. За search ингээ хайж байна. За auto close ч гэдэм үү. За бид нэрийг бол ингээ суулгацсан болохоор суулгацсан харагдаж байна тий. За энийг суулга яг юу install төвчин дээр дарчихад бол. За гэхмэт ингээд хэрэгтэй юмудаа өөрийнхөө ашигладаг програмда зориулаад олон зүйлийг бол нэмж суулгаж болно. За Python-ийн төлөвлөлт гэхэд ингээд хахад Python хэлний одоо нэмэлт автоматар Python хэлийг гүйцээн ч гэдэм үү те. Гэхмэд түрүүн би бол зарим зүйлүүдийг бол өмнө нь суулгаж яагаад тэгээ устгсан байсан ч гэсэн хадгалагдаад үлдсэн байсан болохоор ингээд харагдаад байла. За за PHP-ийнх гихмит ингээд нэмэлт пакчуудыг бол суулгах чинь. За ингээд заримдаа бол энэ дээрээ бол алдаа гарч ирж байна тий. За магадгүй энэ бол Linux юм уу өөр систем дээр бол алдаа гарахгүй гэж магадгүй. Яг тэгэхээр зарим ийм хэрэгслүүд бол саяны юунуудтай энэ плагинуудтай пакчуудтай бол хамтарч ажилддаг гэж байгаа. Тэгэхээр зарим нь бол Windows дээр суугаагүй байдаг. Нэмж суулгаа тохируулж өгөх юм уу? Эсвэл буцаагаад тэр шаардаад байгаа хэрэгслээ бол бас эндээсээ устгачих бол. За бидний суусан пакчууд бол хаана байж байгаа вэ гэхээр энэчээ байж байгаа. Эндээсээ бас хайж болоод за сая ямар юм суулгасан чинь алдаа гарсан бэ гэдэг юм уу? Унтаад асаахад бас ингээд алдаа гарч болно. За тэгэх юм бол энэ Python tools-ийг чинь буцаагаад uninstall гэж устгачих болж байна. За гихмит. За мөн нэг мэдэх зүйл нь бол key binding гэд байж байгаа атом дээр. За тавшны хослолоор бол маш хурдан зөвхөн маузаар ингээд олон дарж явж орохгүйгээр нэг тавчны хослол дараад тэгээд чиний settings-ийг би ишээ ороод хоёр дарж нээх бол ганцхан юу control таслал гэсэн үлдлэр бол энд ингээд буцаагаад нээчих болж байна тий. Гэхмэд энд байгаа олон энэ үйлдэлүүдийг харж байгаа судлаад өөрөө янз бүрийн байдлаар ашиглаж болно. За энэ нь яг хаана яаж ашиглагддгийм бэ гэд чинь tree view гэдэг юм бол энэ хажуу талд гарч ирж байгаа. За би энэ хавцсан дээр чинь ажиллая гэж бодсон бол энэ цонхонд бол tree view ашиглан core мөн editor гэсэн хэсгүүд бол энэ үндсэн хэсэг дээр ажиллана ч гэдэм үү. Гэх мэт юм юунууд бас байж байгаа. За эдгээр бүгдийг нь бас тэр бүр цээжлээд ашиглах гэдэг бол хэцүү. Тэгээ ерөнхийдөө нэг гүйлгэж хараад аль болох олон давтагддаг юмнуудаа бол эндээ сайж болоод ашиглаж бол. Мөн бас нэг зүйл нь бол нэмээд өөрөө энэ дээр бол keymap гэж хагаад бас тохируулаад өгчөж болдог гэж байгаа. За энэ дээр бол жишээ ингээд харагдаж байна. Ctrl Shift P-г дарах юм бол дээшээгээ хөдөлнө ч гэдэм юм уу. За би болохоор өөрийнхөө Linux-ийн Atom дээр жишээ. За
key map гээд орё те. Edit-ээр ороод key map гээд. За ингээд би өөрийнхөө тохируулсан байх ч гэдэг те. Ctrl Shift B дарах юм бол дараагийн үг рүү шилжин. Эсвэл ингээд курсор нэг тэмдэгтэр одоо Ctrl Shift J даруул мөрөөр дэж ташаа хөдлөн ч гэдэг юм гих мэт ингээд тохируулж чаар гараа заавал гарнасаа компьютерийнхаа гарнаас салгаад кибордноосоо салгаад сум дээр очиулаад удирдах хэрэггүй зөвхөн шууд нөгөө гараараа control alt-аа дарж аваад тэгээд үсгээ дараа авчих юм бол илүү хурдан бас ажиллах боломжийг олгож өгдөг байж байгаа. За ийм байдлаар бол бид нэр код одоо ингээд бичээд явах боломжтой болчлоо. Atom ID-гээ бэлдээд суулгаад тэгээд хэрэгтэй нэмэлтүүдээ суулгаад тэгээд ашиглсан. За Node.js бол татцсан. Тэгээд ажиллуулад бас next гэд install хийгээд суулгачнаа. Түүний дараагаар бол бид нэр git гэдэг зүйлийг ашиглана. Git-гээ хайчж болно. git scm.com гэдэг энийг шууд бичээд орсон ч болно. За. Ингээд git-ийн энэ хуудас нэгэн. За цаашд бол бид нар энийг дахин бас нэлээ git-тэй танилцаж ярих болохоор ерөнхийдөө энэ удаад бол зүгээр суулгаа авчихна. За бас нэг зүйлийг хэлэхэд энд нөгөө нэг хуч ихний хичээл дээр танилцуулсан дарааллынхаа дагав бол дараагийн хичээл бол уг нь бол юу байсан? Хувилбарын удирдлагын систем байсан. За тэрийг бол солиод одоо дараагийн хичээлээс шууд програмчлалыг хэл гэж юу вэ гэд тэгээ шууд хилээ үзээд юм а хийгээд явах байгаа. Түүний дараагаар бол хувилбарын удирдлагын систем их. За одоо дараагийн хичээлээс бол илүү сонирхолтой яг юм а хийгээд явах байгаа. За тэгэхээр гитэ бодлоо энд download Windows гэд татаад авчихна. За энийг би татсан болохоор бас татахгүй. Linux дээр бол ингэж татаж авах шаардлага байхгүй. Бас түрүүнийхтэй адилхан sudo git install git гэд ингэж зөвхөн энэ тушаалаар л суулгачна. Тэгэхээр энэ Linux-ийн энэ package manager гэд apt-get юм уу эсвэл одоо yum гэх зэрэг юм installer-ууд суулгачд бол маш амар байдаг. Маш олон юм хөнгөвчлөөд өгчдөг байгаа. Заавал ингэж интернетээр нэг хуудас руу ороод татаж аваад суулгаад ингэхгүй зөвхөн ганцхан тушаал бичээл орчдөг. Тэгэхээр энэ command line-ийг бас нэг terminal буюу command prompt, command line эдний энэ ашигтай тал нь бол бас ингээд яг бичээд ашиглаж сурчих юм бол маш хурдан ажиллах боломжийг олгодог. Тийм болохоор бас сураарай гэж хэлмээр байна. За цаашдаа бас тэр талаар бас баг зэрэг хичээл заримжил орж болох бах. За ингээд Node.js бол суучлаа. За одоо үний дараа сая татаж авсан git-ийг суулгачээ. За git суухтаа бол энэ дээр десктоп дээр бол юугаа бас гаргаад ирж байна те. Icon. За console-ийн true type font-ийг бас суулгацсан ч болно. За нэг тийм үзүүлэлт муутай компьютертэй биш бол энэ бол нэг асуудалтай биш. За энэ дээр бол 3 сонголт гарч ирж байна. Бид нэр git Windows-ийн command prompt-ийг бүх юм дээр ашиглах уу гэд. Энэ сонголтыг сонгоод явчихад бол ер нь их буруудахгүй. За мөн энэ dot-ийг сонсон ч бол ингэсэн тохиолдолд бол Unix түүлийг бас command prompt-ээр ашиглаж болдог болохоор энэ бас Ubuntu гэмт дээр ажилладаг бид нар шиг хүмүүст бол энэ нь илүү төвчмжтэй. Гэвч энэ нь бол Windows-ийн өөрийнх нь Fine Sort гэмт зарим юмнуудыг бол барьцдаг болохоор дундлын сонголтоор явцсан баг зүг баха. За тэгээд дараагийнх нь бол line ending. За энэ дээр бол ер нь бол Unix line ending хэрэглүүл илүү зүгээр. Гэхдээ Windows дээр ажиллаж байгаа тохиол. За хоёул ингэнгээ ингээд яг энэ үндсэн угаар нь явуулчихад next гэд ерөнхийд асуулгачд болох баха. За ингээд git сууж байна. За энэ оронд бидний дараагийн нэг хэрэглэх зүйл бол Android Studio гэдэг зүйл байгаа. А
Android болон iPhone дээр application хөгжүүлэх тохиолдолд iPhone-ийн хувьд бол Ubuntu болон Windows дээр app хөгжүүлэх нь бол жоохон төвөгтэй. Яг тэгэхээр emulation буюу одоо яг iPhone дээр ажиллуулж үзэх боломж багт бол чинь өөрөө iPhone гар утсаа бас залгаж үзэж нэг болно. Гэхдээ iPhone го хүмүүс бол бас хөгжүүлж чадахгүй бол чинь гэсэн үг. За тэгэхээр тийм тохиолдолд түрүүний ярьжсэн VirtualBox дээр macOS суулгаад за тэн дээрээ бол iPhone-ийн хөгжүүлэлт бас хийж болно. За энэ яг хичээлэрээ бол бид нэр Android хөгжүүлэлтийг голлон хийх болохоор голлон яаж веб хөгжүүлэлт болон Android хөгжүүлэлтийг голлон ярилцснаа. За энийг ингээ хаачээ. Тэгэхээр бид нэр Android Studio-г ямар ч байсан ихний хэлж татаж авнаа гэсэн үг. За Android Studio гэдэг ингээд орохоор болоод шууд гараад ирнэ. Татаж авна. Юунд зориулж Windows 64 bit, Windows 32 bit, Mac, Linux айлын татаж авах уу гэдэг татаад авчна. За Windows-ийн хувьд бол шууд хэсэгээр нь татаж аваад за би татсан байгаа болохоор бас татсангүй. Ерөнхийдөө нэрэ төрөн суулгасан бас юугаа энэ бол маш том файл байж байгаа. Android Studio 1.8 GB. Бас нилээн том юм уу? За чинь Монголоос жоохон удаан холболттой энэ хүмүүс бол бас гацах юу яах магадлалтай тий. За хэрвээ нэгтгэхгүй бол шууд татагдахгүй бол бас энэ дээр дараа татаж болно шүү гэж юм тий. За cookie хатал. За цачиж юу? За энэ дэсээ чинь за би 64 bit-ийн Android stick татъя гэд. За тэгэхээр тийм тохиолдолд бол энэ түрүүний суулгасан down demo-о ашиглах боломжтой. Save file. За хааш нь хадгалах уу гэдгээ энэ дээр бол минийх шиг download татъя гэж чинь. За тэгээд start гэд хэлүүлчихэнгүүт маш хурдтай бас ингээд дараа нь дундан тасарсан тохиолдолд үргэлжлүүлээд татаад авах боломжийг олгодог болохоор энэ down demo-ыг түрүүн суулгасан байж байгаа. За тэгээд энийгээр Android Studio-го татаад аваарай. За би урд нь татсан байгаа болохоор энийг татахгүй хийгээд устгачаа. За ингээд Android Studio бол бас татагдчихна гэсэн үг тийм. За git-ээ бол бид нэр татаа суулгасан. Энэ тэгэхэд бол энэ git bash гэд ийм command line үссэн байгаа. За энэ дээр бид нэг git-ээ source disk-ийг бас ингэж шалгачих болно. Git version Windows-ийнх гэд Linux дээр мөн бас адилхан түүний бас адилхан тушаалаар яаж болно. Том за ингэж хэрвээ git гэсэн git суугаад байх юм бол жишээ нь ямар нэгэн иймэрхүү байдлаар ингээ алдаа гарна. Энэ оронд би жишээ нь git ish гэсэн юмыг бол ажиллах гэж үзтээ тэгээд байхгүй байх гэдэгт энэтэй адилхан тийм алдаа гарна. За түрүүний бид нар Node.js-ээ бас суулгацсан байж байгаа тийм Node.js-ээ бүрэн суулгасан хэсгийг мөн ингэ шалгачих болно. Node зүгээр Node гэж бичих юм байна. За ингээд хувилбар нь гарч ирж байна. А хэрвээ суугаагүй байх юм бол энэтэй адилхан алдаа гарна. Тэгэхээр Node хасах version гэт. За мөн npm version аль нь Linux дээр macOS дээр адилхан яг ингэ биччихэв. Command prompt дээр мөн адилхан бас ажиллаж болно cmd. За иймэрхүү. За ингэдэг git node.js atom бүгд суудсан. За Android Studio татаад суулгасан. Android Studio Windows дээр бол шууд ажиллуулад суучна. Инсталлерыг татаж авсан инсталлероо. За Linux-ийн хувьд бол түрүүний Firefox-тэй адилхан. Татаж аваад задлахаар Android Studio гэдэг юм хавцс үүснэ. За энэ хавцсны bin гэсэн хавцсан дотроос studio.sh гэсэн файлыг ажиллуулахад бол Android Studio ажилчдаг байж байгаа. За macOS-ийг яг сайн мэдгүй байх.
Installer байгаа бах. Windows-тэй адилхан суулгагч. За тэгээд суулгач гарна шууд бас ажиллах боломжтой. За энэ миний Linux-ийн Android Studio энэ дээр асж जैन. За энэ хуучин юм хийж исэн болохоор бас өөр юмнууд гарч ирчих шиг байна. За Windows-ийн үед ингээд сууж जैन. За ингээд next дараа дараагийнх гээд шууд суулгач болно. За энэ мөн Android Studio мөн түрүүний адил make link гээд линкэ desktop obin Windows desktop дээр тавихгүй тийм. За өөрийнхөө desktop дээр жишээ нь ингээд хуулаад тавьчих болох нэ. За ингээд өнөөдрийн хичээл ерөнхийдөө болчлоо. За ингээд Android Studio-го суулгаж дуусаад таны компьютер бол хөгжүүлэлт хийхэд ямар нэгэн байдлаар бэлэн болчлоо гэсэн. За дараагийн хичээлээсээ бид нэр шууд веб хөгжүүлэлт HTML, CSS, JavaScript гэх програмчлалын хэлний талаар ярь. Програмчлалын хэл гэдэг зүйлийн үндсэн ойлголтууд, ямар ямар төрлийн програмчлалын хэлбэр байдаг вэ? Тэгээд яг яаж ажилддаг вэ гэдгийг харуулангаа яриад тиймэрхүү байдлаар хичээлээ явуу гэж бодож бэлтжиж байгаа. За тэгээд анхаарал тавьсан байдлаа баярлалаа. Дараагийн хичээлээр уулзцаая.